гайгүй улсууд орж байгаа юм байлгүй үү? Жансан, Алтан цэцэг, Үлзий Баатар энэ төргээд ингээд орж байгаа юм байна. Сайн ажиллаарай гэдэг нэг дүр хэлэх гэсэн. Миний хоёр дахь хэлэх гэсэн зүйл бол энэ Монголд болж байгаа нэг үйл явдлын дандаа хар талынх нь юмнуудын телевизээр явах юм. Алуу, хятуу, авилгав, одоо тэл юу болт юм. Бас Монголын амьдралчинд бас гигэн юм байгаа шүү дээ. Тэрийг нэг жоохон гаргаж өгөөч. Болохоо байсан юм л дандаа гаргаад ах. Одоо ингээл гарын гутал одоо ингээл томил эсвэл томилгоон дээр энэ сэтгүүлч зүгээр хуйлараа л ингээ гүйлдэнэ. Эсвэл нэг муу муухай юм дээр хуйлараа гүйлдэнэ. Бас нэг сайхан юмнууд байгаа шүү дээ нэг Монголд. Тэрийг нэг илүү төлхөө гаргаж өгөөч л гэж би ялх гэдэг. Шин тэр нэг одоо хавдартай хэрнээ хүүхдэд тижээгээд ингээд тэр хүн илжээсэн шүү дээ. Хичнээн ядуу байсан ч саван олдтг юмаа гэд ингээд тийм л одоо юм гаргаж өгөөч тэ. Тэр хүн насварцсан л да. Тэр үе шиг ингээд гигэтэй ингээд болгохын төлөө бүтээхин төлөө явж байгаа, бүтээж байгаа, хийж байгаа тийм имийг илүү гаргаж өгөөч энэ ард түмэнд. Үндэсний төлөвлөлийн дээр манлалаач. Тэгэхгүй дандаа л нэг хар бараа анлаа юм л оо болохоо байсан бүтгэе байсан тийм л юм л оо гаргадаг юм. Хоёрдугаар тэр тань мэдэх юм гаргаж өгөөч. Хүнд нэг сайхан шин мэдлэг мэдээл өгсөн юм гаргаж өгөөч. Энэ үндэсний төлөвлөлтөд би нэг үздэг байсан телевиз нэвтрүүлэг алга болчиход байгаа. Сонирхолтой шинжлэх ухаан гэж нэг сайхан нэвтрүүлэг байдаг ус. Физик, хими, байгалийн шинжил. Гэхдээ тэрийгэ байхгүй болгочих. Ийм л юм л одоо хүн хэрэгтэй мэдээл шин мэдлэг мэдээл өгсөн юм гаргаж өгөөч. Энэгээрээ бус телевизэг та бүхэн нэг жоохон манлалаач. Бус телевиз яг хай тэгэл одоо тэгэл нэг л болохоо байсан юм л гаргах юм л да. Гурав дугаарт нь сүүлийн үед энэ үндэсний олон нийтийн телевиз та нарт жилд 10 тэрбум төгрөг өгч байгаа шүү. Тэгэхэд төрийн мэдээллийг явуулах гэхэд ахаад мөнгө ихэд байна шүү. Тэгэх юм бол та нарт тэр мөнгө өгөхгүй. Адилхан одоо телевизүүд хамт яв. Одоо энэ халахын гол дээр гэхэд л одоо бид нар 100 хэдэн сая төгрөг тавьчих. 80 жилийн ой дээр. Ягд бол ингэхгүй бол бид нэвтрүүлэхгүй гэж. Тэгэх юм бол та нарт тэр мөнгө өгөх юм хэрэг байхгүй шүү. Ийм гурван зүйл хэлэх гэж байна.